ажил дээрээ амралт дуулгаар явах та, эсвэл амттай хоол идэхтэй цээж хорсох, гэдэс дүүрэх, ходоод өвдөх шинж тэмдгүүд илэрдэг үү? Тэгвэл таны зөвүүрийг дарын намдаа. Алмагийн хосолсон үйлчилгээтэй цувралууд дээрх зөвөр тусбарт туслах сонголттой байдаг ба таны ходоодыг бүрхэж хамгаална. Алмагийн цувралууд нь асуудлыг богино хугацаанд шийднэ. Алмагийн цээж хорсох, гэдэс дүүрэх, ходоод өвдөх үед таны зөвүүрийг дарын намдаа. Алмагийн цуврал шинжлэхлээ. Алмагийн